За юу яацгаана? За үүгээр аялаад сураад vlog хийх эхэлж байна. Тав. За би маань нисэж Филиппинд буулаа. Easy going хүмүүс маань хүлээж байгаа гэсэн. За биш ээ, no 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 no. No. Бид зогсоод байгаа шүү дээ. За тэгээд амьдралаа эхэлье дээ. Машин ээж. My new friend. За хичээлээ тараад ирсэн, гадаа гараад ирж гадаахтай танилцж байна. Гадаа айгуу гоё байна. Том аймар том хашаанд тийм хашаанд доторх юм лээ. Тусгаарлагдсан яг тийм том газар байдаг юм байгаа юм байна. Тэгэхээр ерөнхийдөө энэ дотор аюулгүй. За манай сургууль тэр байна. Өглөөний мэнд, бүгдэнд нь өөрийнхөө капсулаас мэндчилж байна. Өглөөний цайгаа ууцсан. Нойр хүрч байна. Бичлэгээ мартсан байна. За тэгээ өнөөдөр хоёр дахь өдөр эхэллээ. Өглөөний 10-аас оройн 5 цаг болтол хичээл ордог. Дундаа 10 минут завсарладаг. Бас өдөр 1 цаг завсарладаг. Тэгээ сая 1 цагийнхаа завсарлагаан дээр өдрийнхөө хоолыг идсэн. Амь дээр нь авчирж байгаа алсан саяны ширээн дээр устдаас нь гаргаж ирээд. Газар хөдөлж байгаа шиг байна. Аймар хонх монх дуугараад хүмүүс орилолтод явах юм. Гарах уу удахгүй. Энд гэхдээ нөгөө нэг юм цуглах цэг мэг гээд гадаа цуглаад бөөндөө гэх юм болов гэсэн чинь тэгэхгүй байна. Morning everyone. Капсулта өглөөний мэнд. Өнөөдөр эхлүүлцгээе. Good bull morning манайхаан. За энэ 7 цаг болж байна. А өнөөдөр Япон найзуудтайгаа хамт аялалд явахаар төлөвлөсөн байгаа. Ойрхон нэг арал руу явцгаая гэж ярьсан. Аа бас нэг хүн хамт явах байсан. Тэгсэн чинь явахгүй, зөвхөн гурвуулаа л явна гэж байна. Тэгээд хоёр Япон охинтой хамт гурвуулаа аялалд явах гэж байна. Залуусаа. За авсандаа орлоо. Нэлээн доошоо гоё шумбах юм шиг байна. Загасны хоол шүү дээ. Загас дуудаад шүү дээ. Welcome to Philippines! Bye. Bye. За өнөөдөр аялал сайхан байлаа. Аймар их усаа ухсаар явлаа. Ядарч нойр хүрч. Тэр юм олж идлээ. Bye. За одоо салах ёс гүйцэтгэж байна. Капсултайгаа өнөөдөр капсулаасаа гарч байгаа. За. Я буудалд ороод ирсэн. Буудал бол нэг иймэрхүү байна. За баярын мэнд. Өнөөдөр ахын хонхны баяр. Хонхны баярыг тэмдэглээд тэрхэлтийн баяр над байна. Юу өглөөний мэнд. За өнөөдөр хичээл сурч байгаа өнөөдөр нэг сонирхолтой юм болно. За тэр нь болохоор сургуулийн exchange party. За тэр нь одоо ерөнхийдөө танилцах үйлчлэг тэрхүү маркетинг л гэсэн үг тийм. За энэ Япон ресторан юм байна. Ороо ороо суйлж суугаад тэгээд танилцсан. For now new people, okay? Сайн дээрэмчний хаан болно. За тэгээ энэ vlog ыг болохоор Ant Mall-аас авсан. За камер болон микрофоноор хийлээ. Action 4. За тэгээ манайхан бүгдээ Ant Mall-ыг сонирхоод үзээрэй. DJI-ийн камер бүтээгдэхүүнүүд болон iPhone гэдэг ер нь бол маш олон электрон барааг оруулж ирдэг бас нэлээд гоё дэлгүүр байгаа. За тэгээд Ant Mall-ыг хамт олонд бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. За хичээлийн сүүлчийн 7 хоног эхэлсэн байна. Би бол өглөө хичээлдээ хоцролгүй бол ирсэн. Тэгээ өнөөдөр бол маш олон шинэ сурагч нар ирсэн байна. Манай сургууль бол бужигнаж жул байна. За бид нар бол сая сүүлийн өмнөх 7 хоног 4 хоног тасралтгүй амарсан. Энд Holy Week гээд бүх юу ч ажиллаагүй. Тэгээд 4 5 хагас сайн амраад өнөөдөр сүүлийн 7 хоногийнхоо хичээлийг эхлэхэд бэлэн болсон эхлээд дундаа орцсон явж байна. Тэгээ өнөөдрөөс эхлээд яг уу би өрөөс юм нь ерөөсөө хичээлд сууж байгаа бичлэгээ нэг хийгээгүй, одоо яг энэ 7 хоног хичээлд сууж байгаа бичлэгээ бол хийе гэж бодож бол байна. Hi. За манай энэ хүүхэд аав ээжтэйгээ ирсэн, англи хэл сурч байгаа тий. Хичээл гоё юу? Гоё. Англи сайн сурч байна уу? Сурч байгаа. Сайжирч байна уу? Сайжирч байгаа. Баярлалаа. Hello. Hello guys. Yeah. She's my teacher. Yeah, beautiful teacher. Манай англи багш. Тэгээ vlog д оруулаач гэж байна. Chicken flower. Flower. Oh, what is this? Is this beef? Yes, is this beef? Beef flour. What is this? Би нөгөө энэ юуны cup noodles-ийн pork chop тай аймар дуртай. Тэр нь бол яг Монголд нөгөө улбар шар байдаг шүү дээ. Тэр нь аймар гоё. Эжэнэс яг beef-ийн мэднэ. Beef. Руугаа орж байна. Манай сургууль ингэж ордог. Тэгээд үүднээ буутаа хамгаалагчтай цүнхээ байнга шалгуулна. Good afternoon. Цүнхээ бол байнга шалгуулдаг. Тэгээд намайг бол надад бол манай үүдний харуулууд бол дуртай. Тэгээ манай сургууль руу юу яаж болдгоо юу лээ? Майктай орж болдоггүй. Майктай тэгээ охидууд нь болохоор богинохон шорттой орж болдоггүй. Тийм. Тэгээ би бол дандаа майктай явдаг. Оролдоггүй. Намайг бол хаяа. Тэгээ надад ордог нугас олон. Hello. Yeah, that's the message. Hey, this is my vlog. Yeah. За, турк найзтайгаа Монголын түүх яриад, ер нь түүх яриад түүхээ магтаа сууж байна. Баярлалаа гэж байна. За, төгсөлтийн баяр болох гэж байна. Өнөөдөр сүүлчийн өдөр. Йоо, така. За, бид нар одоо төгсөлтийнхөө сертификатыг авах гэж байна. Гэрчлэгийг авах гэж байна. Тэгээд сарын дотроос ер нь бол их юм сурлаа. Надад бол ер нь бол сэтгэл аймар өндөр байна. Тэгээ ер нь бол нэлээн дажгүй, нэлээн сайжирсан гэж өөрийгөө бодож байгаа. Good afternoon, everyone. Alright. Erden Pure. Ah, no, Erden. Hello. Hello. Oh, Today is my last day, you know? Last day. Yeah. Do you have something to say from me? Bye bye. Do you have something to say? I'm glad to meet you. So, 頑張って。頑張って。頑張って。 Найзуудаараа сүүлчийнхаа ярилцлагыг хийгээ байж байна. Байж байна. Hi. Hi. Erden, Bye. thank you for being my friend. Oh, really? Oh, Really? Oh, thank you. Thank you. Oh, за захиа захиа ирж байна. Оо, за захиа ирсэн. Thank you. Оо, бүр ингэж зурж өгсөн биш. Йоо. Ooh, nature 最強. 最強. Yeah, the best one. Йоо. Ooh. Ямар гоё зурсан. Йоо, аймар баяртай. Йоо, thank you so much. Yeah. Энэ сарын хугацаанд бүр үнэхээр гоё байлаа. Надад бол одоо яг нэг тийм зуслангаас буцаж байгаа юм шиг мэдрэмж төрж байна. Ер нь бол буцмааргүй байна, аймар дасчдсан байна. Тэр нэлээн үнэхээр гоё байлаа. За тэгээ QQ English болон Easy Go-д маш их баярлалаа. Oh. Yeah. За ямар ч байсан Монголдоо буучлаа. Чаах гэж байна. За тэгээд энэ сар хийсэн Филиппин рүү англи хэл сурахаар явсан влог энэ хүрээд дууслаа. Анхаарал хандуулсанд баярлалаа. Bye.